За 2020 оны хаврын чуулгаар хэлцэх асуудлууд маань орж иж ахшгүй наа. Энэ бид нар нилээдгүй асуудлууд орж иж ахшгүй гэдэг те. Бимцэг төгшөнө энэ анхаарлаа ард иргэдийнхээ амжиргаа дэвшүүлэх, ажлын байрыг бий болгох, үйлдвэрлэлийг хөгжүүлэх энэ тал дээр анхаарсан нэн тэргүүний эдийн засгийн нөлөөтэй амьдралын чанарыг дэвшүүлэх тал дээр анхаарсан ийм хуйлууд маань юу гэсэн харагдахгүй шинжтэй харагдаад байна. Бид нар сая 2020 оны төсвийг батлахдаа үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийг тэр чигт нь бүхэлд нь хүчингү болгосон шүү. Одоо үндсэндээ энэ үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих ийм хууль бол багд байхгүй болсон. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх, жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих хууль энэ хуулийг үлдсэн. Энэ жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих хуулийн дээр агентлаг байгуулах ёстой. Энэ агентлаг яагаад байгуулагдахгүй байна? Оюутны сайд бас энэ дээр нэг хариулт өгөөсэй гэж би хүсэж байна. Одоо бол засгийн газрын хэмжээнд энэ агентлаг байгуулах энэ хуулийн төсөл энэ улсын хурал дээр бол орж ирэх ёстой. Энэ хуулийг зайлшгүй татаж эргэж харуулж энэ одоо агентлаг байгуулах асуудлыг бол нэгдүгээрт бол авмаар байна. Ер нь бол одоо амжиргааны төвшин сайжруулна гэдэг улсын хурал авах болоо засгийн газраас олон арга хэмжээ авж байгаа мэдэж байна. Гэхдээ энэ үр дүн төрөхгүй байгаа шүү дээ. Олон улсын одоо дүгнэлтээр Монгол улсын ядуурал 30% та байгаа. 30% та байгаа. Энийг хэн би одоо илаарчулж ямар үйл ажиллагааны үндсэн дээр энэ ядуурал буурах юм бэ? Үйлдвэрлэл үйлчилгээг сайжруулж яаж бид нар энэ ядуурлаас л гарна шүү дээ. Ингэж яаж энэ аж ахуйн нэгжүүлэлт хөдөлгөөнөөрөө босно? Ингэж яаж ажлын байр бий болно? Цалин мөнгөний хүснэ нэмэгдэнэ, эдийн засгаа тэлнэ. Тэгэхээр энэ үйлдвэрлэлөөр хандсан хуулиудыг нэлээ төлхөө харах хэрэгтэй байна. Үүний нэг нь бол үйлдвэр технологийн паркийн тухай хууль. Энэ дээр та нэг хариулт өгөөд гэж энэ үйлдвэр технологийн паркийн тухай хууль орж ирэх үү? Энийг яаж оруулах вэ? За, хоёрдугаарт автоэрийн тухай хууль байгаа. Автоэрийн тухай хууль харагдсангүй. За, эрдэнэсийн сангийн тухай хууль бас байна. Тэгэхээр энэ хуулиудыг одоо бид нар яаж оруулах вэ? Энэ сүлийн заалт дээр бусад гэдэг хэсэг дээр бол тодорхой хэмжээнд хаврын ээлжилт чуулганаар хилцүүлэх асуудлыг тухай бүр нь оруулна гэсэн нэг ийм заалт байх шүү. Энэгээр оруулж болох юм уу болохгүй юм? Эсвэл яагаад энэ саний одоо нэрсэн дотроо оруулах юм боломж олцоо гаргасангүй гэдэг. Энд дээр нэг хариулт хэлээч. Ер нь бол буцаад бид нар эргээд харахад бол энэ эдийн засгаа хөгжүүлэх тал дээр нилээдгүй зүйлүүдийг хийх ёстой шүү. Эцэст бид нар ард иргэдийн амжиргаа сайжруулах энэ нь өөрөө эдийн засгийн тэлэх асуудал дээр л байгаа. Үйлдвэрлэл дээр л байгаа, үйлчилгээнд дээр л байгаа. Ажлын байрыг бий болох энэ асуудлыг шийдсэн, энэ асуудлыг тодорхойлсон энэ хуулиудаа бид нар нэлээд төлхөө оруулж иржээж энэ ажилгүй ядуурлалтаа болоо тэмцэх ёстой бол шүү. Тийм болохоор энэ доорх 3 хууль дээр хариулт өгөөч ээ. За. За, банкны орон дарга бямцэгдэх шүү. За, Батэрдний шин асуулт нэрвэлээ. Үнэхээр бид хамгийн том Монгол төрийн анхаарах хэсэг асуудал нь үйлдвэрлэл, ажлын байр. Өнөөдөр бид нэг хил хаана гэдээ ярьж байгаа энэ коронавирустай холбоотой. Хил хаачих юм бол шатхуунаа яах вэ? Өргөн хэрэглийн бараа бүтээгдэхүүнээ яах вэ? Цагаан бодоо элсэн сахраас ахуулаад одоо байнга идэж уудаг өргөн бараа бүтээгдэхүүнээ яах вэ гэдэг боо асуудал болно. Хэрвээ бид дотооддоо үйлдвэрлэж чаддаг, дотоодын үйлдвэрлэлийг хөгжүүлж чадсан байсан бол ийм асуудал үүсэхгүй. Өнөөдөр бидний үндсэндээ хэрэглэгч улс, импортлогч улс. Тийм болохоор үйлдвэрлэгч улс болох ёстой. Энэ үйлдвэрлэлийн тухай хууль, за үйлдвэр технологийн паркийн тухай хууль, энэ хуулиуд дээр зайлшгүй анхаарч одоо яаралтай бас сайжруулах, батлах ийм шаардлага бол байгаа. За, хэлэлцүүлийн шатанд байгаа болон Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын их хурлын гишүүн, засгийн улсын өргөн мэдүүлсэн хуулиудыг энэ тогтоолын 2 дахь заалтаар тухай бүрт нь одоо бас хэлэлцүүлж байхаар их хурлын дараа дүүрэг болгосгоо орж байгаа. Энэ хөрөндө таны ярьж байгаа үйлдвэр технологийн паркийн тухай хууль, автоэрийн тухай хууль гэсэн одоо хуулиуд орно. А, зайлшгүй шаардлагатай гэж өгдөө юм уу? Бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Өөрөөр хэлэх юм бол бид байшингийнхаа одоо суурийг, фундаментыг сая тавьж чадсан. Энэ дээр бид байшингаа бас тогтвортой барьж явмаар байна. Урд нь бол үндсэн хуулийн яг одоо үндсэн хууль бүх хуулиудын эцэг хууль. Үүнтэй холбогдуулж бид нэс энэ төрөө төршиг болгох бас нэг үнэхээр одоо ард түмнийхээ эрх ашигт нийцдэг ажилладаг юм бас бололцоотой болох төрний бодлого нь тодорхой байх, тогтвортой байх төрийн бодлого нь. Ийм бас бололцоо боломжийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бас хийж чадсан. Монгол улсын төрийн бодлого төлөвлөлт нь тогтвортой байна гэж. Үндсэн хууль нь Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого тулгуурлаж байгалийн баялгаа ашиглана гэж одоо хийж өгсөн.
ийм байдлаар үндсэндээ төр маань бодлоготой байх бололцоо олонжиг үндсэн хуулинд оруулж гисэн. За үүнтэй холбоотойгоор гисэн засгийн газраас манай оюу эрдэнэ сайд ахлаад бүтэн жил гараа хугацаанд 1000 гаруй одоо эрдэмтэн судлаачдыг оролцуулаад Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого алсын хараа 2050-ыг улсын хурд өргөн мэдүүлсэн. Энийг одоо энэ хаврын чуулганд хэлж батлнаа. Үүнтэй холбоотой хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль батлагдана. Ингээд нэг төрийн бодлого нь тодорхой байх, тогтвортой байх. За мөн одоо бас үүндээ нийцүүлж тийм үү? Алийг нь эхэнд нь тавих юм? Аль асуудал эрэмд дараатайх нь? Төрийн бодлого нь урт дунд богино хугацаанд уялдаатай яаж байх юм? Аль салбараа төргүүлж хөгжүүлэх үү? Бүс нутаг, орон нутаг, төвийн нутгаа тийм үү? Яаж хөгжүүлэх үү? Улаанбаатараа гэдэг юм уялдуулах асуудал дээр бас нэлээд томоохон өөрчлөлт хийх ёстой. Үүнтэй холбоотой зайлшгүй одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой хуулиудыг бид жагсааж байгаа болохоор одоо таны хэлж байгаа хуулиудыг бол хоёр дахь тогтоолын хоёр дахь заалтаар хилэлцээд явах бололцоотой. Нэг одоо шаарлалтаа асуултуудыг бид нэгдэх тогтоолын нэгдэх заалтаар жагсааж өгсөн байгаа гэдэг бас Бат Эрдэнэ гүшүүнд хэллээ. За, санал хураалт гүшүүдээ, санал хураалт.